Есөнбулаг Дарви сумын эрүүл мэндийн төвд шинэ автомашинтай боллоо. Ингэснээр үйлчлэл хүндрээд байгаа энэ цаг үед эмнэлгийн тусламжийг иргэдэд шуурхай өргөх боломж бүрдэж байна. Автомашин олгох санхүүжилтийг нь улсын төсвөөс гаргасан байна. Говь-Алтай аймаг хүн амын нэвтрэл багтай. Бартаа саадагтай хол замд их явдгаас эмнэлгийн машин хугацаанаас өмнө эвдэрч муудах нь их байдаг байна. Аймгийн хэмжээнд үйлчлэл хүндэрсэн нөхцөлд эмнэлгийн машиныг шинчилсэн цагаа оллоо гэж орон нутгаас ирсэн төлөөлөл хэлж байлаа. Дарви сумд маань бас програм автомашин очиж байгаа нь маш олон талын давуу тал та. Яг тэгэхээр өмнө нь бол нөгөө хэвтрийн өвчт нөө төргөний машинаар зөөхөд хүндрэлтэй байдаг байсан, 69 байсан. Одоо тэгээ програм маань яг хэвтрийн өвчтнийг хэвтэйгээр нь одоо төргөний нөслөмж үзүүлж байгаа болоход маш их хэрэгтэй, маш сайн боллоо гэж хадж байна. Бас туулах чадвар сайтай ийм програм автомашин бол Говь-Алтай аймгийн Дарви сумын эмнэлэгт очиж байгаа. За мөн одоо Говь-Алтай аймгийн Есөнбулаг сум буюу хүн амын гол төвлөрсөн аймгийн төвд дээр бол бас 3 програм одоо пресс машин очиж байна. Энэ бол юу гэхээр жаргалан алтай, инк алтай, марл алтай гэдэг ийм 3 өрхийн эмнэлгийн төвүүдэд очиж байгаа. Мөн одоо бас улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 39 мотоцикл Говь-Алтай аймагт бас энэ сум донд ачигдсан. Тэгээ энэ бол бас энэ хэцүү цаг үед ард иргэдэд төргийн шуурхай чанартай эмнэлгийн үйлчлэгийг хөрөхөд одоо бас тус нэмэр болох юмаа гэж ингэ тооцож байгаа юм аа. Өнөөдрийн байдлаар Говь-Алтай аймгийн 10 гаруй сумд үйлчлэл хүндрээд байна. Тиймээс орон нутгийн төвс тэжээл хөргүүлэхэд аймгаас сонгогдсон гишүүд анхаарч 250 сая төгрөгийн санхүүжилтийг шийдвэрлүүлжээ. Түүнчлэн Говь-Алтай аймгийн Дэлгэр сумын отрийн бүсийн нөөцт 87.5 тонн ногоон тэжээл 50 тонн хэвгийг хөргүүлсэн байна.